Tech Girls хөтөлбөр Монгол улсад хэрэгжиж эхэллээ. Энэхүү хөтөлбөр нь шинжлэх ухааны технологийн салбарт ажиллах сонирхолтой дэлхийн өнцөг булан бүрийн залуу эмэгтэйчүүдэд урам зориг өгөх зорилготой олон улсын солилцооны хөтөлбөр юм. Хөтөлбөр шалгарсан оролцогчид Америкийн нэгдсэн улсад 4-7 хоногийн эрчим сургалтад хамрагдана. Энэ хугацаанд интерактив технологи компьютер кампд хамрагдаж, сонгосон хотуудын аль нэгээр нь аялаж, технологийн компанид дадлага хийн, Америк айлд амьдран олон үйл ажиллагаанд оролцож, туршлага судлах боломжтой. Хөтөлбөрөө амжилттай дүүргэж ирсэн оролцогчид Монгол улстай буцаж ирээд өөрсдийн сургууль, ангийн хамт олон оршин суугаа газар, орон нутагта хөтөлбөрөөс сурсан мэдлэг ур чадвар туршлага хуваалцсан хөгжих боломжийг олгодог юм. Хөтөлбөрт хамрагчдад тавигдах үндсэн шалгуурт Монгол улсын иргэн бөгөөд Монгол улсад оршин сууж байх, хөтөлбөр эхлэх үед 15-аас 17 настай сурагч байх, шинжлэх ухааны технологи, инженерчил болон математикийн чиглэлээр өндөр түвшний ур чадвартай байх ба үүнийгээ харуулсан тууштай сонирхолтой байх. Технологийн чиглэлээр дээд боловсрал эзэмших, ажиллах төлөвлөгөөтэй байх. Англи хэлний өндөр мэдлэгтэй байх зэрэг багтаж байгаа бөгөөд дэлгэрэнгүй мэдээлэл болон шалгууртай элчин сайдын яамны захим хуудас болон Tech Girls Global.org хаягаар орж танилцах боломжтой. Tech Girls хөтөлбөрт өргөдөл гаргахдаа дараах алхмуудыг дагна уу? Tech Girls хөтөлбөрийн портал сайтад бүртгүүлэх, үүнд шинээр бүртгэл үүсгэх үед таны имэйл хаягт баталгаажуулах имэйл ирнэ. Хэрэв таны имэйл хаягийн үндсэн инбокст ирээгүй бол спам болон промошн хуудсуудыг шалгаж үзээрэй. Тус сайт нэвтэрч орсноор онлайн өргөдлийг маягтай үүсгэнэ. Өргөдлийг бөглөхдөө дараах зүйлсийг анхаараарай. Үүнд бүх асуултуудыг англи хэлээр бөглөх шаардлагатай. Онлайн өргөдөл бөглөж эхлэхээс өмнө хөтөлбөрийн ерөнхий шалгууртаа сайтар уншиж танилцсан байх хэрэгтэй. Эсээгээ эхлээд Word program дээр бичиж, дараа нь онлайн маягтад хуулж оруулахыг зөвлөж байна. Эсээний хариултууд нь 100-аас 350 үгтэй байх. Эсээ нь өргөдөл гаргагчийн өөрийн санал бодлыг тусгасан бүтээл байх бөгөөд өргөдлийн аль ч хэсэгт бусдын бүтээл, санааг ашиглахдаа зохиох ёсны ижлэл тэмдэглэгийг оруулаарай. Онлайн өргөдлийн маягт дээр ажиллаж байхдаа сайтны доор хэсэгт байрлах save товчийг даран хадгалах боломжтой. Хадгалах үйлдэлийн өргөдлийн маягт бүрэн гүйцэд бөглөж дуустлаа хэдэн ч удаа дахин хэрэглэж болно. Онлайн өргөдлийн маягтад дараах файлуудыг хавсрах шаардлагатай. Үүнд цэд зураг, англи хэл дээрх дүнгийн хуулбар, хэрэв их хувь нь монгол хэл дээр бол албан ёсны орчуулгын байгууллагаар орчуулсан хувилбарыг хавсраарай. Гадаад паспорттой бол гадаад паспортын мэдээллийг оруулна. Онлайн өргөдөл маягтыг бүрэн гүйцэд бөглөж дуусаад дашборд хэсэгт байрлах комплит товчийг дарна. Энэ үед вебсайт автоматар өргөдлийн маягтыг дахин харуулах бөгөөд тус цонхны доор байрлах комплит товчийг дарвал өргөдлийн маягтыг цааш илгээх болно. Хэрэв шаардлагатай аль нэг хэсгийг дутуу үлдээсэн байвал илгээхээс өмнө алдаа зааж орхигдсон хэсгийг бөглөхийг шаардна. Онлайн өргөдлийн маягтыг илгээснийхаа дараа дахин засах боломжгүй учраас сайтар нэгтлээрэй. Дахин хэлэхэд хөтөлбөртэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг элчин сайдын яамны захим хуудас болон Tech Girls Global.org захим хуудасаар авах боломжтой шүү. Та бүхэндээ амжилт хүсье.